За сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр бид дүрснүүдийн нүүдлүүдэд танилцсанаа. За эхлээд дээрээ хамгийн ихний дүрс болох хүүний нүүдлэлтэй танилцъя. За хүү бол зөвхөн чигээрээ нэг эсвэл хоёр л нүүдэг. За жишээлбэл энд бол хүү 2 дугаар шугамн дээр болон 8 дугаар шугамн дээр байрладаг. За хүү жишээлбэл эндээс нэг нүүж болно. Эхний байрал дээр бас 2 нүүж болно. За зөвхөн эхлэхдээ л 2 нүүдэг. Бусдаар бол хүү нэг нүүсэн бол цаашаа дахиад нэг л нүүж явна гэсэн үг. За мэдээж харын талны хүүнүүдээс болохоор зэрэг энд ингээ байрлуулчихъя. За харын талын хүүнүүдээс эхэлж цагаан нүүдэг тоглолтын дүрмэн дээр. За цагаан нүүлээ, магадгүй харын талын хүү 2 нүүлээ. За цагааны талын хүү 2 нүүлээ. За эндээс ийшээ иддэг. За таамыг бол бид нэр давж иддэг. Харин шатрыг бол яаж идэх вэ гэхээр байрыг эзлээд эзэн хүүгээ аваад гаргана гэсэн үг. За 2 идэх гэсэн ойлголт байхгүй, зөвхөн нэг л иддэг. За тэгмүүд буцаагаад цагаан нь энэ харын хүүг аваад идэх байх нэ. За ийм тохиолдолд ничнэ гэсэн үг. Биш тулна гэсэн үг. За энэ 2 хүү хоёулаа нүүж чадахгүй гэсэн үг. За одоо жишээлбэл энд ингэ нүүх юм бол харын талын хүү ишээ идэж болно. Эсвэл хэрвээ бас энд бас нэг хүү байх юм бол бас ишээгээ идэж болно, ишээгээ идэж болно. Аль нэг рүү нь идэх боломжтой гэсэн үг. За хүүний нүүдэл бол ер нь ийм. За хүүний нэг онцлог байдаг. За хүү ухарч нүүж чадахгүй, хажуу тишээ нүүж чадахгүй, зөвхөн урагшаага нэг юм уу 2 нүүдэг. За ингэж нэг явсаар нөгөө талынхаа байранд очих юм бол хүү дуртай дүрсээ болж хувирдаг. Тэмээ, морь, тэрэг, бэрс дөрвийн аль нэг нь болж шууд хувирах боломжтой. За мэдээж ноён бол болохгүй. Ноён чинь нөгөө ноёнгоо хамгаалах ёстой. Нөгөө айлын ноёнг матлах ёстой. Ноён бол ганцхан байдаг. За одоо бүгдээрээ хүүнийхээ нүүдлийг үзлээ. Хүү ухарч идэхгүй, зөвхөн урагшаага нэг юм уу 2 нүүдэг байх нэ гэсэн үг. За одоо дараагийн нүүдэл. Тэрэг. За тэрэг бол урд дээшээ, доошоо, хажуу тишээ, нөгөө тишээ гэдэг 4 зүг рүү явдаг. За бүгдээрээ тэргийг цээжлэхдээ хамгийн амархан цээжлэх арга бол машин гэж ойлгож болно. 4 замаар явдаг машин. Ер нь бол яг шатар гэдэг өөрөө дайны стратегиэр үүссэн тоглоом учраас тухайн үедээ нөгөө хаант улсууд морин тэрэг гэж үздэг. За тэрэг морь хоёр хажуу талдаа байрладаг шүү дээ. Тэрэн шиг яг л нэг 4 дугуйтай тэрэг гэж ойлгож болно гэсэн үг. За тэгмүүд тэрэг 4 тал руу явдаг. За тэрэг эндээс энэ хүртэл явж болно. Нэг нүүдлээрээ эсвэл ийм холч явж болно. Хидч явж болно. Харин тэргийг нүүж чадахгүй нүүдэл бол ташуу болон шууд дураараа хаа нэгэн газар очих боломжгүй гэсэн үг. За энэ бол тэрний нүүдлээ. За дараагийн нүүдэл бол тэмээний нүүдлийг эхлээд үзчихье. За тэмээ 2 янзын тэмээ байдаг биднэрт. Нэг нь цагаан буудал, хар буудал дээр байдаг. Харын талаар ташуу явдаг тэмээ. Нөгөөх нь цагаан буудал дээр байдаг. Цагааны талаар ташуу явдаг тэмээ гэсэн. Тэгсэндээ 2 тэмээ биенийхээ зам дээр гарч чадахгүй. Зөвхөн цагаан замаар л явна, хар нь хар замаар л явна. За идэх гэдэг ойлголт байгаа. Одоо жишээлбэл харын тэмээ, хар хөлийн тэмээ гэж явсараад бас энэ морийг шууд идэх боломжтой гэсэн үг. За энд хүү байх юм бол цагааны тэмээ энэ хүүг явсараад идэх боломжтой гэсэн үг. За одоо жишээлбэл энд морь байлаа, магадгүй энд тэрэг байлаа Тэгэх юм бол цагаан хөлийн тэмээ очоод хоёулын давхарлаж идэж чадахгүй. Зөвхөн нэгийг л иднэ. Энэ бол нэг нүүдэл гэсэн үг. Шатрын нэг онцлог нь нэгээр идэлт өөрөө нэг нүүдэл, нүүлт өөрөө бас нэг нүүдэл ахна гэсэн үг.
За нэг ёсонд ойлгох юм бол тэрэг босоо хэвтэй шугамыг хариуцдаг бол тэмээ ташуу шугамыг хариуцдаг. Харин хүү бол нэгхэн эсвэл хоёрхан чигээрээ нүүдэг ахна гэсэн үг шүү. За дараагийн нүүдэл бол бэрс. За бэрс яаж нүүдэг вэ гэхээр бэрс тэрэг тэмээ хоёрыг нийлүүлсэнтэй ижлэх нүүдэг. За жишээлбэл тэрэг бэрс ташуу нүүж чадна, чигээрээ явж чадна, бүх тал руугаа явж чаддаг хамгийн гайхалтай гэсэн. За ер нь бол яг queen гэж ярьдаг англиар бол гэхдээ бэрс монгол шатраар бол бэрс гэдэг том маш том жанжин гэдэг тийм ойлголтоор бол хааны маш том хүчтэй том жанжин гэж ойлгодог. Англиар бол бэрс гэдэг queen гэдэг энэ хатныг илэрхийлдэг байх нэ. За сүүлд нь манай ноён нэгхэн нүүн гэхдээ хүүг бодвол бүх тал руугаа нэгхэн нүүн. За ингээд дүрслэх юм бол тэрэг нэмэх нүүдэл нэмэх шиг тэмээ ташуу. За бэрс болохоор зэрэг бүх тал руугаа нүүдэг бахнэ. За хамгийн сүүлийн совин арай жоохон хачирхалтай нүүдэг нь морь байгаа. За морь болохоор зэрэг хааш хаашаага гээ үсэх шиг ингэж явдаг гэсэн. Гээ үсэх шиг эсвэл ээл үсэх шиг бас морийг бас наймаалчигч гэж хэлж болдог хүмүүс. Одоо жишээлбэл морь хараас энэ цагаан буудлын дээр бууж болно, энэ дээр бууж болно, энэ дээр тойроод яг гээ үсэх шиг хэлбэрээр давж явдгаараа ганцаараа давж явдгаараа онцлогтой гэсэн үг. За ер нь яг хүүхдүүдэд захтаа 2 яваад хажуу тишээгээ эсвэл цагаанаас хар гэж зааж өгч болно. Тийм бол арай хурдан цээжилдэг гэсэн үг. За тэгээ морины ер нь бол яг монголчууд бид нар бол шууд Т үсэх шиг эсвэл Г үсэх шиг гэж морийг ойлгож болно. За бусдууд нь бол ерөөсөө давж нүхэхгүй шүү. Одоо жишээлбэл өөрийнхөө морь энд байлаа гэж бодоход тэмээ даваад ийшээ нүүн гэсэн ойлголт ерөөсөө байхгүй гэсэн. За одоо тэмээ магадгүй энэ тэрийг идмээр байх юм бол морио холдлохож болно. За эсвэл ингэж нэг нүгээд 2 нүгээд 3 нүгээд идэх боломжтой байх нэ гэсэн. За тэгэхээр ер нь бол шулуун нүдлэр л нүүдэг ах нэ гэсэн. За өнөөдөр бид нар бод болон хүүний бод гэж нэрлэж байгаа нь тэмээ морь тэрэг бэрсийг энэ дөрвийг бод гэж нэрлэдэг шүү. За харин хүүг болохоор зэрэг зүгээр хүүгээр нь л байдаг. За ноён бол бодод орохгүй бод гэдэг нь яг ноёнг хамгаалахын тулд одоо тэмцэж байгаа манай гол хүчтэнгүүд гэж ойлгож болно гэсэн үг шүү. За тэгээ өнөөдрийн бичлэгээр бид нар нүүдлүүдээ сурлаа. За шатар сурах маш амархан. Зүгээр энэ нүүдлүүд жоохон зарим хэцүү юм шиг харагдаж байгаа боловч маш амархан. Яагаад тэгэхээр зүгээр л энэ гээ үсэх шиг энэ зүгээр л ташуу, энэ бүх тишээгээ, энэ хажуу тишээгээ гэдэг. Нэгнийхээ нүүж чаддгүй нүүдлийг нэгэндээ орлоод байна л гэсэн үг шүү. За тэгээ ноён бүгд руугаа нэгхэн хүү жижигхэн хөлтэй болохоор урагшаа нэгхэн эсвэл хоёрхан нүдгээ гэсэн. За тэгээд идэх дүрм гэж байдаг. За идэн гэдэг нь заавал идэх дүрм байхгүй, даам шиг. Тэгээ даамыг бол заавал иддэг гэдэг штэ. Шатар дээр бол заавал идэх дүрм байхгүй. За хүсвэл идэж болно Одоо жишээлбэл энэ тэрэг энд байхад заавал энэ бэрсэнийг тэргийг авч идэх шаардлагагүй л гэсэн үг шүү. За тэгээд дараагийнхаа бичлэгээр илүү олон гоё хичээлүүдийг заах болно. Баярлалаа.